Зохилог бидсэн гээд саран заяа. Зүрх хөлнө. 3 дугаар хэсэг. Ээж рүүгээ очлон хэмээн ярьж хаад нойлын өрөөнөөс намын зуулыг гарч ирэхэд ангийн охид түүнийг зүгтгийг нь мэдсэн юм шиг бүгдэл хүлийн зогсож байлаа. Бүгдийг нь нэг бүрчлэн харж намын зуул тэдэнд учир байдлаа яаж тайлбарлахаа мэдэхгүй зог тусан зогсоход өнөөх охтууд "Чи чинь яаж хваа? Цаг болчихлоо. Нойлын өрөөнд юугаа хийгээд удаад байдаг байна. Нөгөө хоёр маань ширээ бэлэн болчихлоо" гэдэг байна. "Намаа хурдлаа" гэх мэт үгсээр намын зуулд хариу хэлэх завдал өгөхгүй хэдэн талаас нь чирэг шахуу сургуулаас гарч явлаа. Төрсөн өдрийн ширээ үнэхээр тансаг чамин харагдах аж. Яаж ч бодсон охтын цуглуулсан мөнгөнөөс хэд дахин илүү гарах зүйл ширээн дээр өрөөстэй байлаа. Охтыг дуу алдан байхад намын зул ширээ зассан хоёр охноос "Хөөх, эн чинь юу вэ? Бидний мөнгө хүрх юм уу? Энэ ресторан нэгдснээс хойш анхны төрсөн өдрийн баярыг бид тэмдэглэж байгаа юм гинэ. Тэгэд яах втэ? Биднийг урамшуулж байгаа нь энэ. Намайг адтай юм аа. Тэгвэлж намгийн төрсөн өдөр гайхалтай болох нэ" гэсээр охид гадар хувцаа үлгэрт тохон тансагтын ширээ рүү дайрцгаалаа. Өглөөнөөс хойш хэлэн дээрээ юуж тавиагүй охид ширээн дээрх хям өргөст хэмэх хөнгөн зуушнаас амаа олохгүй идэнэ. Охтыг ийм байхад гаднаас эрстраны захирал Томоос Томбилүү барьсаар орж ирв. Гинтийн бэлэг амаараа дүүрэн идэх зүйл чигсэн ганц хоёр охтыг гахах шахаж, охтууд уг байдлаасаа ичингүүрэн хэсэг чимээгүй боллоо. "Та хэд чинь юу болов? Зүгээр үү?" гэхэд өөртний хээгвийнхэн үйлдэлээ санаа зовж, гойхон зассан ширээг жаахан тийм болгосондаа бүгдэл ширээгээ нуух санаатай эгнэн зогсоод "Аха! Зүгэрээ зүгэр! Вау! Энэ билүү бидний юм уу? Тимээ, та нарт төрсөн өдрийн эзнийг маань хингэдэг үлээ. Уянга" гэсээр намын зул охтын дундаас ураг шалхан гарлаа. Яагаад юунд ингэж нэрээ худал хэлэх болсныг охтын хинэн ч ойлгосонгүй. Намын зулын ард бүгд гайхаж чочирдсан хүмүүс бибирүүгээ нүд амаараа ярилцаж зогсоно. "Манай эрестраныг сонгож манад төрсөн өдрөө тэмдэглэж буй эрхэмдүү хингэлээ. Уянга" "Аа тийм. Эрхэмдүү уянгаад манай эрестраны зүгээс энэ хүн амтад билог бэлгэлж байна. Хүлээ авна уу" гэсээр төрсөн өдрийн баяр албан ёсоор эхэллээ. Билог бэлгэлсэн захирал зүгээр л нэг эрестраны зөөгч маягтай буцаад гарах гэтэл намын зул "Аха, баярлаа. Та бидэнтэй жаахан хамт суугаач." "Оо, баярлаа. Ахан жаахан ажил ихтэй л байна" гэвэл охид түүн рүү эргэлцэх зөвлгүй очин татаж чангаасаар намын зуулын дэргэд сулгачглаа. Өдрөөс хойшул тэдэн хоёрыг бие биедээ тал тасан байсныг бүгд анзаарсан тул охид ийм зөксүүлт хийжээ. Захирал залуу яах учраа олохгүй санд чин суухтаа тааз руу нэг харснаа доошо ширээ рүү харж зогсов. Захирлын байдлыг хараад намын зул "Янаха, уучлаарай. Бид нэр хичээлээсээ шууд ирсэн юм аа. Тэгээд ширээгээ жаахан замбрааг болгочихоч." "Яг тийм. Бид жаахан өсөөд" хэмээн ярьж дор бүрнээ захирлаас уучлалт гуйсан байдалтай өмнөхөө цэвэрлэж цэгцлэн. "Ахан, тийм юм бодоагүй штэ" гэснээ бугун цагаа харлаа. "Өгөн, одоо та нарын захиалсан хоол орж ирэх учиртай амсан" гэвэл охтын дарга манлайлагч охин ихчэн "Аа, худлаарал. Та тэгж бодоод байна да" гэсээр бүгд инээлтэн хөвжөлтөхөд захирал залуу хөлсөө арчин зогслоо. Ийхүү байхад захирлын сануулснаар амтд сайхан хоол орж ирв. Охтын хинэгний хэлснээр номингийн төрсөн өдөр нэрэн л гайхалтай болж хизээч мартагдахгүй сайхан үдэш үргэлжилсээр.
захирал залуу ган төмөр гэдэг аж. Охид түүний нэрийг анх удаа сонсож байгаа бол номин зол тэр нэрийг хэдийнээс мэддэг байжээ. Ган төмөр захирал баярын ширээг нээж үг хэлээд удалгүй гараад явжээ. Том рестораны эзэн хүнд жаахан охидтой зугаацад суухаас илүүтэй их ажил байгаа байлгүй дээ. Ёстой л нэг дураараа дургаж дун чөнгөрөө жиргэн гэдэг л болов. Төгсөх курсын оюутан охид тансаг ресторанд л биш болохоос өөр олон газар энэ байтугаал ууж наргаж цэнгэж явсан. Ган төмөр захирал тэднийг нэрлэхэд санаа зовлтгүй үйлчлүүлээрэ гэхэд охид эхэндээ ч даруухан байлаа. Уусын толгойд орж зориг зүрх цээжинд багтаж ятаад ирэх тэр цагт ган төмөр захирлын хийснийг биелүүлэх шил боллоо. Бүр давуулан биелүүлсэн гэхэд болно. Хаа очиж номин зол бустыгаа бодвол урд хожиж шоу цингээгээд тинээд исэн удаагүй. Харин өнөөдөр л түүний бид чөтгөр орсон гэлтэй байс хийгд гарч очоод ган төмөр захиралтай элдвийг ярилцаад багсахан айлгуудэд ч амжив. Өөрийгөө яг юу хийх гээд яваад байгаагаа ч сайн мэдэхгүй. Угтаа бол түүнд бодож сансан зүйл байсан боловч тэрийг гүйцэлдүүлэхийн тулд төлөвлөсөн ямар ч гаргалгаа байхгүй. Зүгээр л өөрт ирсэн хувь тавилангийн өгөгдлөөр ургаш зүтгэсээр. Нүдэн нэмэр байвч зовхоо даахгүй. Хөдлөх гээд үзлээ. Нэг л болж өгөхгүй бүх биеийн хүлээстэй мэт. Гар нь ашгүй чөлөөтэй хөдлөж байлаа. Гараа авчраад амаа дарж байгаа дэвшилээ. Арай дээрдэж ухаан санаа сэргэх шиг болов. Нүдэн нухлан сэрчих санаатай өөртөөгөө тэмцэн байхад. Уянга, сэрчсэн үү? Сайхан амарсан уу? Гэх эрэгтэй хүний баригдал хоолой сонсогдлоо. Юу хэлээ гэсээр цодсондоо саяхан л нэгдэхгүй хөдлөхгүй байсан бүхэн сэрж өндийгөөд босоод ирэхэд ган төмөр захирал түүнлөө аягтай кофе дөхүүлэн ирж байв. Өчигдөр юу болж яагаад энд байгаагаа хэрхэн хоромт санах гэж үзээд санаанд нь юу ч болсонгүй. Дээгүүрэн өмөрсөн нэмгэн даавуугаа барьсан чихтэй хойш зуухан хурлаа. Номин зүлийн харцанд гайхсан гэхээс илүүтэй айсан байдал илүүд үзэгдэнэ. Ган төмөр захиралж харцнаас нь ойлгож уянга миний дүү айх хэрэггүй дээ. Халам кофе уучих гэсээр түн төглөө. Номин зүлийн утас одоо хүртэл холбогдтгүй. Дүүн 12 гээд сургууль руу очиж сураг гаргая. Намаа утсан хайсан ч гэж болно штэ. Миний ихч юмыг эргээд бодож бай. За. Гэхдээл өчигдрийн хар дарсан зүуд одоо ч үзэгдэт байх юм. Охин нээж рүү гэрэхгүй юм. Гэтэл охины минь хөл дээр гээд санаа алдан эрхээ эргүүлснээ өгүүлжлүүлээд аав нь эрэмдэг зэрэмдэг болчихсон нүд талтрам дүр зураг харагдаад. Энэ олон жил болоход тэр хүний талаар зөөдлөх байтугай дурсан санаж байсангүй. Охины минь гар тэр чигтээ цусаар бутагдсан. Тим зүудийг хүн зүгээр ч нэг зөөдлөнгүй юм. Гэсээр нүлмс цээлэгнүүлэн тооно ширтэн байхад оюун цэцгийн утас гэрд бай хоёр бүсгүйг чочдол чанга дуурлаа. Чанг дуунаас цочсондоо дугаарыг нь харалгүй утсаав. Ээжээ, сайхан амарсан уу? Би энэ яаж байна? Чи чин зүгээр үү? Чи чин яаж гсэн хүүхэд вэ? Муу ээж нь шүнжин чамааг хүлээж эхээдэл нөгөө ертөнц рүү явчихсангүй. Ээжээ, уучлаарай. Охин нь ангийнхантайгаа л амьд зэрүүн байгаа нь яамай та. Одоо л нэг санаа амарлаа. Ээжээ, охин нь надаа шууд яваад очлаа. Миний охин хичээлийн ясын цаг дөнгөжл 11 болж байна штэ. Ганц өдрийн хичээл яах вэ? Хоёулаа эмлэг орж шарлах хэлгээд үзүүлээ. Охин нь мөнгөтэй болсон. Миний ээж гарахд бэлдээд ээж байгаарэ. Охин нь ээждээ зөндөө хайртай шүү. Та ээжээ.
гэсээр ээжигээ хариу хэлхийн завдалгүй утсаа салглаа. 3 дугаар хэсэг төгсөв.